Тогоо барьж чадахгүй, энэ хүүхэд чадахгүй, энэ юм уу нялх сурагчийн хүүхэд. Манай хоёр хүүхдийг хаа байвал хүүхдэд хүргэж өгөө намайг. Хүүхдэд хүргэж өгөхгүй бол би танай эндээс чи явах ч үгүй. Хүний сэтгэл гүнхэт чинь ямар гунууд юм ээ? Хүний өгөж юм байсан явахгүй на. Ямар юм чи гээ чаа өдрөөр ярьж болохгүй юм уу? Зам шүн барьж байгаасаа одоо сурч бай байхгүй. Уршин өнгөрч надаа хүүхэд өргөө даасангүй тал мөр ягмцээ. Хүүхэд настай хоёрыг яах чинь тань чинь? Манай хүүхэд хоёрыг явж байгаа. Одоо ороо. Шөндөө намайг жордон заваач шөөж дөшиж өргөж шөөдгөө. Энэ чамаас өргөнөөс олж уу. Уршин унгаацсан. Би аргатай бол танай энд ирэхгүй. Аргагүй би хоёр хүүхэдтэй очино гэж хэлж байна. Харанхуй шөнө Бүр харанхуй. яаж их вэ? Засаг харанхуй болсон. Манай яваас яаж их чи балав юм уу жож юм уу юм уу? Манай хүнээ тэсгүй да. 15 он. Унаа чанаасаа бүнд ирэхгүй бүр ядах чаж чадахгүй. Хүмүүсийн чөсөд цоогсон. Засгийн ордон харанхуй болсон. Харанхуй болсноор юм хийх нь харанхуйгаар хийдэг болсон. Ой, бүхэн цогоороо ороо ашиглацгаа. Хүн тавь гэж. Юу? Хүнээ чаваа. Хүн тавь! Хүн тавь! Аа юм аа. Сайн лох. Сайн лох. А жагсаал яваад явнаагаа бариул бүгдийг нь барь. Явсан хүн байх. 60 70 100 100 гаруй хүн явсан. Бүгдийг нь бариа. Миний хүүхэд хийсэн ядын гэрт ядын тодорсон уу? Ямар хүн болсон хувьсгалын эсрэг намны гүн журмыг эсрэг бол над тэрнийг өнөөдөр тодорч өг. Даргууд нь бүр байхгүй. Төрийн бадлал хүний ёсоор хий. Өнөө сая жандраад хүнд гадагшин чиржсэн яасан. Төрийн бодлого гэдэг чинь ард түмнээ дэмждэг, үгээ ядуугаан дэмждэг, ядсан гушнаа дэмждэг. Тэгээд идэрхий түрэмгий шүд манай хүүхдийг шөнө бариад явсан. Ямар учраас шөнө барьсан? Хүмүүс манай мөми аваад өөдөө яаж их юм? Ачаар Манай өөдөө хүлээд ирсэн надад хэлсэнгүй. Даннан бүр настай улсуудыг хайчхаад бүр залуучуудыг аваа явчихсан.